За та тэгэхэд айсан уу? Наашаа эвгүй болоход. Би ч нөгөө дараа нь айдаг. Тэр үед айх. Гэхдээ тэр чинь бас тийм юу бас олон хаширтай гарсан шүү дээ. Хаширтай гардаг нэг тийм толгойн оройгоор явбал жоохон юутай. Хөрс нь хатуу. Хөрс нь хатуу байх гэж бодсон чинь тийм байхгүй шүү. Говийн хөрс ч бас эвгүй цөмөрдөг ингээд. Юуны зураг авах гэж явж байгаа тэр баянтлаа. Бид нар чи говийн их дархан газрын А, Мазааланд явсан юм. Мазааланд явсан. Тийм. Аймаараа яа яа. Энэ явалтаар тэгэхдээ Мазаалан бас л гоё зураг авсан байдаг юм даа. Аялал гэдэг тэр чигээрээ адал явдлаа. Хэзээ ч гэсэн бэлэн л байх ёстой. Авто аяллыг дэмжих Гингоаян доктор Автосүлжээгээр.